Би өнөөдөр найзыгаа би гэр орондоо авчираад нэг дайлцайлаад жоохон суугаад энэ яа энэ тийм болохгүй юм уу? А? Болно шүү дээ. Ой. Ой. За, чи хамгийн доод үнэ хэл. Тэгвэл би шууд хэлсэн үнэ чи шууд ав. Хөө. Чи бод. Миний энэ тэндээс оруулсан юм байхгүй. Байхгүй. Чи цэмбэр. Чи шид зураас байхгүй. Байхгүй. Дотроо хийх юм байхгүй. Байхгүй. Тий. Тэгэл би. Чи яг найздаа доод үнэ хэл, би яг тийм чи. Би чамд доод үнэрэхгүй би. Нэг үнэтэй хэлэхгүй би. Тийм боломжоор л ав. Боломжоор. Боломжоор л. Тохирлоо. За. Тохирлоо. Аа. Юу хоол мол нэг найз яарад. Аа, за одоо болж штэ арай. Нэг өмс гар өмс байх. Өмс. Тоо тоо. Юу яа. Хүү хайртан байх чи. Сайхан миний хайр хөөрхөн байгаа зү. Тэ. Тэр яг тохирлоо штэ. Яг доод үнэ хэлсэн те. Хэлсэн чи би ав. Ой. Сайн уу? Сайн аа. Сайн. За, сайн сайхан. Тайван сайхан. Дажгүй юу? Дажгүй. Хөш аа нэг юм судалсан. Юу вэ? Анх нөгөө нэг найз даваах чинь штэ. За. Нэг сургалт мургалт ч юм уу. Чиний над сонирхоод нэг сормуус мормуус гэх юм тийм юм яриад байсан. Тийм үү? Тийм. Чи угаасаа хичээлд явахгүй байгаа үстэй. Явахгүй байх шүү дээ. Төрлөө шүү дээ. Юу. Бэлгүүн аав. Тийм хүнтэй. Найзтайгаа уулзалаа. Найз бол үнэхээр Би бол зүтгэж байгаа байхгүй юу? зүтгэлтэй юм. Юу? Аа та юу цай авах уу? Зүгээр. Энэ амьдралыг ав. Төө. Юу юм нөхөө? 50 юу вэ? Яа, манай эхнэрийн төрс ах шүү дээ. Миний эхнэр чи айлын ганц ахгүй юу? Бурхан шиг үндэ ингээд. Хөш, Бэлгүүнээ. Ингээд тойрдоод байж тэ. Хөөе. Хм. Ажил төрөл хийж байгаа юм уу чи? Ажилд би яхаа шинэ ажлаас сая ирж штэ би амраад шинэ ажилд орсон. Манай энэ чинь юу байхгүй юу? Барилгын инженер. Би туслах нь хийж байгаа. Цалин аймар гэсэн тэ. Ажиллаж байгаа. Маах одоо он гараад бэлдүү. Аймар гэсэн. Аа та цай авах уу? Зүгээрээ зүгээр. Хөш. Чамд ер нь хийж чаддаг юм гэж байна. Хан одоо танайхаар сүүлийн бараг сар гарan орж гарлаа. Чи ерөөсөө ажил хийж нүд нь харагдахгүй юм те. Аа? Ороод ирэхээр ялгаад л хэвтэж явах юм. Одоо бүр хүн дагуулад ирсэн. Гэр орондоо архидаар суугаад. Ахын дүү чи айлын ганцхан охиныг авч суусан штэ. Тэжээж чадахгүй бол буцаагаад гэр лүү нь явуулчаарай. Ойлгосноо? Шүш. Юу яг аа би гэс хоол хийх. Зүгээрээ зүгээр. Үүлэн сормуустай цасан сормуустай гэж. Агаа л та. Маялаад бай. Аа бид идэхгүй. Тэр нэг юм өмөрчдөг. Агаа. Үгэнд ор. Маялаад бай. Ерөөсөө үгэнд ордоггүй. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Ээ би хоёр мэндэлж байгаа сте. Юу юм уу? Худалдаа авалт сонирхож байна уу? Сургалт сонирхож байна уу? Манайхыг харин сургалттай гэсэн. Байгаа штэ сургалттай штэ манай. Та яаж мэдсэн юм? Нэг найз маань танайхыг тохирсон гинөө. Хэн гэж юм? Даваа. Даваа. Аа, сормуус даваа юу? Аа, тэр чинь манай төгсөгч штэ. Тэр чинь манайхыг мэргэжлийн дээр төгссөн бохгүй юу? Аа, за. Манайх чинь хоёр янзын их байдаг. Мэргэжлийн үйлчилгээний гээд. Мэргэжлийнх нь болохоор ингээд тэмцээн мэмцээнд ороод ингээд карьер хөөгөө явчихдаг бохгүй юу? Бүр том. А үйлчилгээнийх нь болохоор ингээд салаануудад ингээд ажилд ороод эсвэл ингээд суурин энд ингээд ажиллачихдаг бохгүй юу? Бүх салаанд. Тийм. Одоо Ирландд даваа чи сормуус хийж байгаа сте. Тийм штэ. Та чи томорсон штэ. Сормуус даваа гэдэг сте. Бүлтгэн гэж байгаа сте. Өөрөө ч гоё сормуустай залуулаад тэр чи. Тийм. Юу юм тэгэд мэд мэргэжлийн өмнөх сертификат. А сертификат байгаа штэ хаа. Олон улсын сертификат. Олон улсын. Тий. Манайх чи мэргэжлийнх нь багш нар нь бүр ахаа Оросод мэргэжсэн багш нар байдаг байхгүй. Манайхаас муу шав гарна гэж байхгүй ахаа. Уцаа. Аймар манайх. Юу яа? Бүртгүүлж яах юм бэ? За ахын нэрээ цаас аймар шуух. Шуух. За эхнэрийн юм уу? Биш. А дүү чи юм уу? Би эхнэр чи гэж бодсон тэр. За. За. Э Ариун Эрдэнэ. Э Ариун Эрдэнэ. Аа, вау, ямар ариухан нэртэй. За. Ах хэрэгтэй юм. Энэ ахын үг. Хараа би ирлээ хэлэх аймар гоё мэдээ байна. Гэрийн дундуур ингээл ах дүү амраг садаа ороод ирэхээр л амьдрал бүтэлгүйтдэг. Бас илүү байх. Чи энэ ах шиг ухаантай юм дуудсан уу? Үгүй хараа би дуудаагүй шүү дээ. Би яасан чамд лайвсад нөө би. Би чамд ард харь шиг юмд амьдрал чам хангалттай биш үү? Ариука. Би өнөөдөр найзгаа би гэр орондоо авчираад нэг дайлцайлаад жоохон суугууд энэ яа энэ тийм болохгүй юм уу? А? Болно шүү дээ. Ой. Чи яг ахыгаа дуудсан шүү. Дуу. Чи Ой, а яг одоо ахыгаа дагаа зайл. Оош зайл гэдэг байгаа юм шүү. Хараа намайг уучлаарай. Удам сайт. Би чамын хажууд би удам сайтай байхгүй би ойлгож байна. Та тэр ах багцсан ахыгаа дагаа зайл ирч. Зайл. Энэ явж чадахгүй за энэ явж чадахгүй хөөе. Энэ яагаад манай хүүхдийг тээж байгаа энэ явж чадахгүй. Тийм өстөө. Тэр чи надад зай. Би босоод ирлээ. Босоод ирээ. Одоо ажилдаа явах гэж. Одоо ажилдаа явах гэж байгаа. Зүгээр бай. Энэ одоо ажилдаа явах гэж. Үгүй аа. Яаж байгаа юм бэ? Зүгээр бай, Ариука. Хөш. Чи одоо өөрийгөө эр хүн гэж л үү? Аа? Зүгээр бай. Цаашаа яваа хувцсаа өмс. Ариука. Хурдал. Хурдан яваа хувцсаа өмсөө. Чам шиг көлгөнүүд нь штэ. Хүн тэжээж чаддаггүй байхгүй. Чам шиг көлгөнүүд харин зүгээр хүнээр тэжээлэгдэнэ ойлгосон уу? Манай дүү охиж танай гэрт ирэхгүй. Хурдал явъя. Хувцсаа өмс.